Сайн байна уу? Буцаад ийм гэс family-ийн YouTube channel Тартамаарлцгоо. Энэхүү бичлэг маань Шүд тус Монгол эмэгтэй шүүх хурлын 6 цагийн урттай бичлэгийн Урангуулсан хамгийн сүүлийн хэсэг маань гарах гэж байна. Тэгээд энэ хэсэгт анхааруулж хэлэхэд хоёр мэдүүлгийг энэ бичлэгтээ багтааж чаддаггүй байгаа. Яагаад багтааж чаддаггүй гэдэг маань болохоор шүүх хурлын микрофон унтарчихсан юм шиг байлээ. Тэгээд орчуулагч болон мэдээлэл өгж байгаа хүмүүсийн нь яриа нь ерөөсөө сонсогдоогүй. Тэр хоёр хүн бол эхнийх нь задлан шинжээчтэй ярилцсан прокурорынх нь яриа байсан. Хоёр дахь авч чадаагүй бичлэг маань болохоор шивэд гэрчийн мэдүүлгийг бас оруулж чадаагүй. Яагаад гэвэл бас муу адилхан микний асуудалтай болоод бид хоёр авч чадаагүй. Тэгээд та нар үнэхээр сонсхийг хүсэж байгаа бол задлан шинжээчтэй бас нөгөө өгсөн мэдүүлгийнх нь орчуулгыг хүсвэл бид хоёр орчуулж өгөх болно. Магадгүй лайк дараад тэр нь 30,000 лайк хүрэх юм бол бид хоёр тэр хэргийг та бүхэнд орчуулад та бүхний хүсэж байна гэж ойлгоод тэрийг хийж өгье. Тэгээд энэ хэргийн шүүх хурлынх нь бичлэг нь одоо ам ярэ ингээд дуусч байгаа. Тэгээд бид хоёр үргэлжлүүлээд дөрөвдөх өдөр талига чимэгтэй ахтай нь бид нэр ярилцлага авах гэж байгаа. Тэр хүртэл та бүхэн асуухыг хүсэж байгаа зүйл, тодруулахыг хүсэж байгаа зүйлсээ комент хэсэгт бас үлдээж болно шүү. Тэгээд бид хоёр бүх комментийг мэдээж асууж чадахгүй. Тэгээд тодорхой сонгосон за магадгүй 5 эсвэл 10 комментийг одоо хүмүүсийн бичсэн коммент ингээд лайкараа дэшээ гараад хамгийн их лайк авсан 10 комментийг ч юм уу сонгож аваад тэгээд тэр комментийг үзэгчдийн хүсэлтээр асууж гинэ гэдэг байдлаар асууж өгч болно. Тэгээд part 3-та талтай мөрл. Окей. Семин коллега сэрэт. Поэтэнска директ по-сенска. По-сенска мэнто. Тэгвэл баяртай одоо чихвч хэрэггүй бид нар ингээд шууд энэ гоо залныхаа микрофон руугаа яриад явах юм чинь миний гоо микрофонд л хандаад яваарай за. За. Тэр л прокурор дүүг хэлэх боломж үү? Сайн байна уу тийм үү? Тэгээд чамаас асуух хэд хэдэн асуултууд байна. Тэгээд чамд одоо завсарлах шаардлага тоо болвол одоо хэлээрэй заа. Энэ үйл явдал болох одоо тэр хавьд одоо ээж чинь ямар хөө байсан, ээж чинь хийн гэдэг энэ талаар ярих уу? Би ээж өглөө ажилдаа байсан. Тэгээ би баг харч чадаагүй би унтчихсан байсан. Тэгээд өөр. Тэгээд ухраад ярий за. За эхлээд тэр үйл явдлын талаар ярий. Тэгээд ингээд төгсгөл нээж чинь талаар ярилцъя за. За өнгөрсөн оны 6 сарын 21-нд таны ээжийн чинь төрсөн өдөр байсан. Тэр өдрийг санаж байна уу? Би санаж байна. Үдээс хойш болон оройдоо ээжтэйг ямар холбоотой байсан? Талаар ярих уу? Би бараг онтод тэгээ би бараг 12 гэж сэрсэн баха. Тэгээ би найзуудтайгаа гараад тэгээ би найзуудтайгаа гэрэлж ийсэн. Найзуудтай юу нэ? Нөгөө гэрэлэл. Тэгээд тэрний дараа нөгөө трансфер дээрээ нөгөө гол руу явж ийсэн. Тэгээд би нөгөө утсаа ороод ээж залгацсан байсан. Тэгээ би буцаа залгаад тэгээ намайг хаан байна юу гэж байгаа гэж асуусан. Тэгээ би голдоор байна гэж хэлсэн. Тэгээ намайг битгий ус руу ороорой гэж хэлсэн. Тэгээ би за гэж хэлээ тэгээ барин гэсэн. Тэгээд утсаа залгасан. Энэ утасны яриа өдрийн хэдэн цагийн үеэр болсон гэдэг талаар ойлголт байна уу? Бараг 3 4 2 цагт ажилласан байна. Энэс хойш ээжтэйгээ өшөө дахиж холбогдсон уу? Тэгээ намайг бараг 10 цаг залгасан. Тэгээд би хаанаа гэж асуусан. Тэгээд найзтайгаа фоштой дээр ингэж хэлсэн. Тэгээд намайг утсаас нэлж гараа би жоохон байж байгаа дочно гэж. Тэгээд би бараг 11 гэж үгүй 12 гэж залгаж байсан. Тэгээд утас нь дуудаж байсан тэгтээ утсаа баг. Тэгээд би бараг 6 гэж осоод тэгээд би залгаж ийсэн тэгээд утсаахгүйсэн. Тэгээл бол. Ойролцоогоор 10 цагийн үед утсаар холбогдсон гэж ойлголоо зү? Инквален. Яа? Инквален. Тэгээд нэг найзтайгаа фаштад байна.
гэж мэдж авсан тий. Яа, тэр тухайн үед тэр найз нь хэн байсан гэдгийг чи мэдсэн үү? Би асуусан. Тэгтээ нэрийг хэлээгүй. Энэ утсаар ирсэн яриа урт дээрээ байсан уу? Эсвэл товчхон одоо богинохон яриа байсан юм уу? Бараг 3 минут байсан байхаа. 2 минут. Ээжийнхээ сэтгэл санааны байдал ямархуу байна гэж ойлголт авсан мэжээ. Өдөр залгахад баяртай байсан. Тэгээд өрөө ярахаар чимээгүй. Асу хажууд нь энэ дуграагүй. Би сүүлийг нь ойлгохгүй. Хажууд нь ямар ч юм дуграагүй. Тэгтээ надтай ярьж байсан. Тэгээд хамгийн сүүлд 10 цагийн үед ярьсан тэр сүүлчийн юу яриг ярьж гэнүү те. Тэгээд дараа нь жоохон тэрний дараа чи залхахыг оролдсон утсан дуудаад байсан мөртлөө хүн хариулаагүй гэж юм тийм үү? Дуудаагүй байсан. Утсан дуудаагүй. Дахиад ээжтэй холбоо барих гээд энэ орой ярьсныхаа дараа дахиад нэг залгаж үтсэн юм шүү. Тийм. Утсан дуудаж исэн юм уу? Эсвэл ингээд таг байхгүй исэн юм уу? Дуудаж исэн. Тэгтээ хүн утсандаа хариулаагүй тийм үү? За чи тэг өглөө 6 цагийн үед босоод тэгээд дахиад утсдгийг оролцсон тийм үү? Тийм. Тэхэд яг адилхан байсан уу? Утсан дуудаад байгаа мөртлөө хариулахгүй байсан уу? Эсвэл огт дуудаж болохгүй хаалттай байсан уу? Сигнал гарч ирээгүй. Тэгээд өвний дараа ингээд ээж чи юу тохиолдсон ингээд олон тодорхой болсон байгаа тий. Тэгэхээр тэрний дараа чи ээжийнхээ нөгөө сошиал юу гэдэг чтэй тий. Тиймэрхүү юмнууд руу орсон уу нэвтэрч? Би бараг 2 сарын дараа Facebook руу орчихсон. Тэгэхэд тэнд юу харсан? Ямар нэг юм олж харсан уу? Юу харсан бэ? Би мессенжер руу нороод нэг хүнтэй бараг 21-нд 6 сарын 21-нд хүнтэй бичижсэн байлээ 7 цагт. Тэр бивэн рүүгээ захиагаа ямар хэлээр явуулсан байсан бэ? Монголоор бичижсэн байсан. Бичилсэн зүйлийнх нь утга агуулгыг санаж байгаа юу? Санаж байгаа. Багийн найз байсан байлээ. Тэгээд уулзаг оодчихсан. Тэгээд тэр хүн нь хамгийн түрүүнд бичээд нөгөө уулзахгүй гэж мессеж өгчихсэн байсан. Тэгээд би тэгээд ээж очижсэн юмсан тэгээд цаг байхгүй байна аа одоо би гэрлөө хайлаа гэж хэлчихсэн юмсан. Тэгээд тэр үнэн өөрчлүүлээд юм бичээд өсөн. Тэгээд за гэж ээж очижсэн юмсан. Тэгээд тэр нь баг арони нэм цогтсон. Чи яхад түрүүнд нь хэлсэн байх л да. Гэтэ энэ харилцан яриа эдний өдөр болсон байсан гинэ. 21-нд. Тэр харилцан яриа хийсэн хүндних нь одоо нэр ус нь хин гэж байсан, ямар нэгэн зураг хөргөөсөн үү, хин одоо юу гэж тодорхойлогдохоор байсан юм. Тэг би утсаараа нөгөө Facebook-ийн нөгөө профилийн зураг авсан. Нэр ус байсан юм уу? Тэр хүн ямар зураг, ямар нэгэн зураг мөрөгтэй байсан юм уу? Бараг зураг дээр нөгөө бараг уулын тий, Монгол урхтэн. За тэ энэ байцалтыг болох тэмүүлжнээс авч. Тэгэд чи ямар нэг юм хийж болохгүй дахиад юм хэлэх юм бол чи энэ тахмаас гарч явах хэрэгтэй гинэ. Уулын зураг гэсэн тий. Яа. Тэгэд юуны уулын зурагаас гадна өшөө юу байсан? Тэгээ бас хөрмний зураг байсан. Тэгтээ би хин гэж би мдэггүй. Тэгээ олон хүмүүс ингэж зогсчихсэн бас. Олон хүн зэрэгсээ зогсчихсэн гэхээр юу гэсэн үг вэ? Ингээ баахан гэр бүлийн зураг байсан. Чи одоо тэр зургийг дүрсэлж ярьж байгаа зү тий? Тийм. За саяны энэ хүнээс хүнтэй харилцан яриа хийсэн байгаа шүү дээ тийм үү? Тэрнээс гадна 6 сарын 21-нд өөр хин нэгэн хүнтэй ярилцсан холбогдсон юм байсан уу тэнд? Байгаагүй тэр хүн лээс. За нэг төсгөлд нь хідэн зөвл асуух хэрэгтэй. За эргээд ээж чинь талаар ярилцъя. За тэгээ ээжигээ баяртай байсан гэж дүрсэлж ярьлаа шүү дээ тий? Тэгээ ээж найз нөхдөдтэй байсан уу? Ямар ямар хүмүүсээс ин тедэртэй нийлдэг байсан уу? Тэгээ ажлын найзуудтай байсан. Тэр асуултыг дахиад. Тэгээ тэр нөгөө ээж чинь баяртай байсан гэсэн тий? Тэгэхээр зэрэг найз нөхдөдтэй байсан уу? Ингээд нийлдэг улсууд байсан уу гэж байгаа. Чи ажлын газрынхан гэж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг ажлын газрынханд зөвхөн ажил дээрээ нийлдэг байсан юм уу? Бас хуваараа ингээд уулзаж нийлдэг байсан юм тэр улсуудтай. Хуваараа бас тэгээд ажил дээр байдаг гэсэн. Тухайн үед танай ээжийн амьдралд ямар нэгэн эрэгтэй хүн байсан болов уулзаж учирдаг чам мэдэж байна уу?
Ууцалж уулзэрдэг залуу би мэдгүй. А уулын та хоёр биевинтэйгээ иймэрхүү юмны талаар ярилцч чаддаг байсан уу? Үгүй. За тэгээд ээж чинь чамааг ус руу битээ очороо гэж уриалсан гэж байна шүү дээ, тийм ээ? А тэгээд ээж чинь усыг усны тал дээр юу гэж үздэг байсан, тэр хүний талаар хэлж чадах уу? Уснаас их хайдаг байсан. Тэгээд ус руу ордог байсан. Сэлж чаддаг байсан уу? Үгүй. А усны ойр орхон оч усанд орох гэж одоо наран шарах гэж одоо сайн дураараа ер нь усны тэргээр явдаг байсан юм. Үгүй ээж цаг байдаг байсан. Хэрвээ тэр хүн цаг байсан болвол тийм юм хийх байсан гэж бодож гин үү? Чи юу гэж бодож байна? Үгүй цаг байсан бол баг дэлгүүр орч хоцсав тийм үү эсвэл овлгонс авдаг гэсэн. А тэгээ сохтурал гундааны хувьд болохоор ээж чинь ингэ сохтурал гундаа хэргэлдэг байсан уу? Яаж хэргэлдэг? Чамд ямар нэг ойлголт байна уу? Сард бараг 2 эсвэл 3 удаа байсан. Тэгтээ дондоо биш. Тэр сохтурал гундаа хэргэлчээд уусан тохиоллоо ямар байдаг байсан бэ? Чи ямар тэр хүнд гарч байгаа ямар нэг өөрчлөлт энтер ажигласан уу? Эсвэл ямар хөө байдг ус? Тавшин байдаг. А? Нөгөө лүнгт гэдэг үлээ. А тэгээд чи 50 хүн гэж өрсөлж ярьж байна шүү дээ. Тэгээд бусад хүмүүстэй ингээд зөрчилтөнд орохоор ямар хөө байдаг байсан бэ? Энэ талаар хэлж байна. Уудсан байхдаа тэгээд Монгол руу цолгодог байсан. Нөгөө сохтуу чи юм ууц уу яриаг байхгүй юу? Зүгээр ерөнхийдөө ингээд нэг хүн амьтантай зөрчилтөнд орж муудалцсан үедээ ямар хөө хандлагатай гэж хамтаа яаж авирлдаг бусад хүмүүстэй? Хүмүүстэй муудалцдаг байсан. Төгсөл нэг юм асуу. Тэгээд GPS-тэй тусламжтайгаар ээжийнхээ гар утсыг хаагаар хаагаар байна гэж хайх орлого хийсэн үү? Тий, хийсэн. За тэрийг ярь да. Би сургуулийн нөгөө компьютер дээр тэгээд find my device гэдэг find my device гэдэг интернет дээр тэгээд би харж ирсэн. Тэгээд Forsta дээр хамгийн сүлд байжсэн. Тэгээд GPS-ийг унтраасан байсан. Чи энийг яг хизээ хийсэн мүлээ? Бараг гэртээ ирээд бараг 10 цагийн үрд харж ирсэн. Тэр өдөр хийсэн гэсэн үг үү, тийм ээ? 10 цагт. Яг одоо энэ ээжийг алгасан өдөр хийсэн гэж хэлж байна уу? Тий. Чи тэгээд яг энэ ээжийнхаа энэ утсыг ингэж хайсан гэж байгаа. Энэ яг чи анх удаага тэр шүнэл тэр орой л ингэж хайсан юм уу? Нэг бол тэрнээс өмнө чи урд нь бас ингэж ээжийнхаа утсыг ингэж хайжсэн тохиол байгаа мó? Би бараг 2-3 удаа хайжсан. Урд нь тэгэж хайжсан гэсэн үг үү? Чи ээжтэйгээ энэ талаар ярьдаг байсан юм уу? Тэгээ одоо ээж чинь жишээлбэл тийм ээ одоо чамааг ингэж хайдаг гэдгийг мэддэг байсан юм уу? Мэддэг байсан. Ээж чинь тэгээ чамааг ингэж өөрийг нь тийм ээ ингэж утсыг нь ингэж хаана байгааг нь ингэж харж байгаа талаар ээж чинь юу гэж боддог байсан? Зүгээр гэсэн. Чи тэгээд урд нь энэ ээжигээ хайжсан энэ тохиолдлууд дээр яг ямар учраас яагаад ээжигээ тэгж хайх болж байсан? Утсын? Ээж болохоор өглөө яваад орой ирдэг байсан. Бараг 10 цагт 11 гэж ирдэг байсан. Тэгээ би нөгөө санаа зовоод тэгээ би хардаг байсан. Тэгэн гутал одоо энэ 6 сарын 21-ний энэ шөнө чи өөрөө тийм ээ энэ утасныхаа энэ GPS-ийг ээж чинь өөрөө унтраасан гэж бодож гин үү? Нэг бол өөр ямар нэгэн шалтгаанаар утас нь өөрөө унтарсан болов чи юу гэж бодож гин? Өөрөө унтарсан байсан. Нөгөө өөрөө өөрөө унтарсан гэж бодож гин. Өөрөө унтраасан гэж бодож гин үү? Тийм ээ. За тэгвэл надад өөр асуух асуулт олгоо. Хөрөгч юм уу л чи? За надад бол нэг хуулан асуулт олгоо. Би мэдээж чамаг ээжтэй тохиолдсон явдлаас болоод чамд одоо их хэцүү байгаа. Ер нь их хэцүү байсан гэдэг нь би ойлгож байна. Тэгээ чи өөрийнхөө үгээр ямар ч байсан тийм ээ сэтгэл санааны хувьд чамд ямар байна? Энэ тохиолдсон явдал чамд яаж нөлөөлсөн чи тэрнийг ярьж чадах уу? Би бараг хэдэн өдөр унтаж чадаагүй. Тэгээ би унтахаар нөгөө зүүдлээд тэгээ сэрэл дахиад унтаж чаддгүй байсан. Тэгээд бас сайд чаддгүй. Тэгээд бараг ямар ч усан гард гадуу явжсэн гэж хэлээд тэгээд нөгөө ээжтэй хамт байсан нөгөө газар дээр очихоор нөгөө ингэ нөгөө санаад өгдөг. Өөр
үр чамд нэмж хэлэх юм байна. Тэгээд эжийн тухай амар их юм боддог. Тэг би ямар ч гэсэн ингэ нэг хичээл дөрөж байгаа нөгөө бодоо тэг хичээл хийж чаддгүй байсан. Ушаа сэгцүүл алга. А ээжийнхээ гар утсыг тэр GPS-ийн функцээр хайсан байж тээ тий. Тэр нь хэдний өдөр болсон гинэ? Хамгийн түрүүнд хийжсэн гэсэн. А тэр GPS-ийг нь хаацсан байсан гэж байна шүү дээ. Өнтөрсө тэр хайлтыг ярьж байгаа байхгүй юу? А тий. Бараг 8 use гэдэг антрацсан байсан. Хэдний өдрийг ярьж байгаа вэ? 6-21. А тэрийг нь чи хизээ шалгасан яг одоо тэр үед нь зэрэг шалгасан юм эсвэл арай жоохон орой тишээ шалгасан юм уу? Тэг би орой герт 10 цаг гэж ярьжсэн. Тэгээ би GPS-ийг нь хараад унтраасан байсан. А гэртээ 10 цагт ирсэн гэдэг чи хэдний өдрийг ярьж байгаа вэ? 6-21. За одоо ойлголоо гинэ. Өшөө асуух юм байх юм байхгүй. Тэгвэл байцаа. Тэг прокурор үгэлэх боломж. Сайн байна уу бачраалаа. За эхлээд ингээд дууддаг байсан юм эсвэл дүү юм уу те? Окей. А за тэр дүүхээ талаар ярих уу те? А тэгэд нөгөө тэр хүн ямар хүн байсан одоо одоо харьцаа холбоо дээр талаар ярьдаа. Бид хоёр ч н ихэр байхгүй юу? Төрсөн цагаас ахуулаад цэцэрлэгээс ахуулаад 10 жил төрсөлт коллеж төрсөлт цуг байсан нэг анги төрн. Байгаан цуг байдаг. Монголд ч гэсэн байхтай цуг байдаг байсан, энд эрэхтэй ч гэсэн цуг байсан. Тэр ер нь их дуугаа тийм 50 хүн л тэр ер нь их уур уцаар байхгүй тийм. Ер нь их хүнийгээр их байдаг байсан. Аасаа. Ер нь хүн амтантай маргалтаалт тийм байхгүй. Ажил хэрэгэл явдаг байсан. Аа тэгээд та хоёр ингээд насан туршдаа ингээд цугтаа явцгаасан байна тий. Аа тэгээд ингээд нууц юмнууд одоо элдв харилцаа холбоо тим юм бие биендээ итгээд ингээд одолж ярддаг байсан уу тэр талаар ямар хөөс. Үгүй ээ хата бид нэг залуу малуу бол нэг ярддаг байсан тим залуутай үргэлжчин шимүүд тиймэрхүү хайр сэтгэлийн талаар бол нэг ярддаг байсан. Яг наан цаан жижиг жижиг асуудал төрөл бол ярина л та. Айл нэг удаа ингээд нэг хүнтэй уулзалж гэн ч юм уу нэг эрэгтэйтэй хэлж байгаа ч юм уу тиймэрхүү юм дурджиж хэлжсэн юм бэ нөө? Баггүй. 6 сарын 21 тэрнээс өмнө тэ ер нь ингээд урд нь амьдралдаа тиймэрхүү юм талаар ярьж ирсэн юм уу яасын? Гэхдээ тэгээд ер нь зав ард байсан юм тав тэр ч үгүй өглөө гараад орой ирдэг болгоч тэгээд. Хүнтэй уулзалтаж нийлж байгаа бол тэрийг ингээд уулзаж өшөж бол тэрийг ярих байсан гэж бодож байна. Ярьдгүй ма тэгээд тимч цав гардгүй тэгэл өөрөө тэгэл хүрээл иртгэлсэн юм л та тэгээд орой морой наа яг ажлынхаа тал дээр бол яг хаяа нэг оройд ч удах юм гэж хэлтгэлсэн. За за тэгээд ажил хийдэг байсан байна тэ тэр тэрнээс гадна бол ерөнхийдөө танаа их дүүчин иймэрхүү юмны талаар ингээд зөвхөн хувьдаа л хадгалдаг тиймэрхүү хүн байсан гэж ойлгож болох уу? Яадаг өөрийнхөө хайр сэтгэлийн амьдрал ч юм уу тиймэрхүү юм чамтай хуваалцахгүй тэр ингээ өөртөө хувьдаа л хадгалдаг тиймэрхүү хүн байсан гэж хэлж болох юм ер нь хэд. За ингээ тэр тэмүүжингээс түрэн асууж яхаа гэж чагансан баг те. Аа тэгээд чи тэр ихэр дүүгээхээ ингээ усыг юу гэж үздэгээс устай ямархуу амраа ойлголтоосны тэр талаар юм хэлж чадах уу? Тэгээ усанд дургуултээ тэгээ өөрөө ер нь тэгээд ус руу хайлтчихгүй. Багасаа тийм байсан. Бид нар нөгөө багтаа сэлж яад нэгээ ингээд живчихгүй байна. Тэгээд тэр сандарснаас хойш тэрнээс хойш юу болчихсон юм ус руу хайлт. Согтууруулах хундаатай болохоор зэрэг ямар хөө байх уу? Яад тэр талаар ямар хөө байдг үсэ. Хаяа нэг баяр ёслолоор нэг амсан. Тэр нь бол тэгээд амсахгүй тий. Согтууруулах хонд уусан тохиолдол нь тэгээд тэр хүн тэрийг яаж ингэ тусгаж авч ирсэн ямар хөө байдаг байсан тэр талаар санаж байгаа юм байна уу? Ер нь чимээгүй болчихд юм даа тэгэхээр бүр намгүй болчихд. 6 сарын 21-ээс өмнөх тэр цаг үеийг бодож үзэхэд тэр хүний энэ усад байгаа байр байдал ямар хөө байсан бэ? Асуудал зогцсон байсан уу эсвэл төгшөөр санаа зовсон тийм мөрхөө байсан юм уу? Одоо бүхэл юм гоё болцсон байсан та ер нь ажлын эрхээ автсан одоо нэг цагаачлалын байгууллагаас альмаага автсан одоо ч юм үснэл гээд тэгдэг гэсэн чинь тэр нь тэгээд яг 6 сарын 21-нд ирсэн байхгүй тэр захаанууд нь ямар захаа ирсэн гэж аа нэ скатын дөрөнтөө
Бүгүн Эйлма картна. А тэгээ тэр өөрийгөө тэрийг мэдсэн байсан мүү тий. Би тэгээ хэлээг юм аа. Би ирэхээр нь яг өгчий гэж бодохгүй. Тэгэл ирээгүй. 6 сарын 21-нд ямар нэгэн холбоо барьж исэн юм уу? Ямар хөө хэлбэрээр холбогдсон юм? Ирээ холбогдсон. Мессенжерээр холбогдсон та. Юм хүн бичилдсэн юм уу? Юу бичилдсэн? Юм бичилдсэн. Юу бичилдснээ санаж байгаа юу? Санаж байна. Аа тийм ээ. Яр та. Төрсөн өдрийн мэндэл хүргэсэн. Тэгээ тэн дээр нь би зүрх дарсан байхгүй. Аа өшөө энэ талаар юм бичилдсэн юм уу? Өөр юм бичилцээгүй. Чамаас магадгүй асуугаагүй. Тэгтээ чи өөрөө ярмаар байгаа зүйлүүд байна уу? Монтимер. Заавал ярих албатай биш л те зүгээр яг ингээд магадгүй чамаас асуугаагүй. Гэхдээ чи яри гэж бодож исэн зүйлээ үл хэлж болно л гэж. Яг энэ хэрэгээс олж би бол маш их дарамттай байна л да. Сэтгэлзүйн хувьд бол. За би тэгвэл ингээд зогсоё бачаглаа. Одоо тэгээд хохирогч өнгөлөгч асуултаа өгч зүйлээ залгуулга гинэ. За яар та. А за тэгээд эндээс би залгуулаад яри те. А энэ мэгтэйгийн одоо өхөл одоо чиний хувь сэтгэл санаанд яаж нөлөөлөв? Би нөгөө нэг аяа нөгөө нэг хий марддаг ч юм уу. Тэгээд ерөөсөө унтж чадахгүй. Хартар зүдэлдэг. А тэгээ өшөө нэмч хэлмээр юм байна уу? Би нөгөө нэг хэрэг явлаас хойш тэгээд би нэг жоохон тайвшруулах юм ууж чинь арай л гай болж байгаа. Тэгээд одоо ч тэгээд бас л. А тэгээ хоорондынхаа харьцааг ярихдаа тэгээ та нар байнга л цогтой байдаг гэсэн юм тийм ээ. Та нарын хоорондын харьцааны тал дээр тэн дээр юм хэлж ярмаар юм байна. Яг надаас та одоо нөгөө нэгэ бичвэрмтэй авчихараас та гоё ажиллаж чаад гоё байна л гэдэг хэвсэн. Тэгээ хүүхдийнхээ сургуулийн хажууд байр аавна гэж ирдэг хэвсэн. Ийм юмнуудынхаа талаар хизээ ярьж эхэлсэн бай. Цаг хугацааны хувьд ярьж байна би. Цаг хугацааны хувьд ч та нөгөө нэг бичвэр амтгүй байхтаа л их ярьдаг байсан. Ингээд зогслоо гэнэ. Ингээд хүүхдээс асуух зүйл алга байхгүй. За тэгвэл байцаал дуслаа. Тэгвэл lämna ord till åklagarmarschen. Хэ. Сэмэнэ. Хохирогчийг одоо яаж таньдгийг одоо таньдаг болоод хэр удажгаа ер нь ямархоо биений мэддэг усуд энэ талаар ярих уу? Бид хоёр нөгөө ажлын байран дээр танилцчихсан. Би бле бекантаме варандра по эн арбетсплац. Мөр танилцаад одоог оруулахаар 3 жил гарсан. А за тэгээ өөртөөхөө энэ ямархуу байдал танилуд байсан талаар ярих уу? Зөвхөн ажлын хамт ажилладаг усуд байсан юм уу? Эсвэл одоо хуваараач гисэн уулзалтж холбогддог байсан юм уу? Анх ажил дээр танилцаад тэрнээс хойш хуваараа уулзсаад бүр сайн найзууд болсон. А тэгээ найз нөхдийн хувьд одоо би виндгийн хэр ойр ойрхон гэж одоо чиний хувьд үзэж исэн бэ? Ер нь нэлээ ойр шүү. А за тэгэд би винтэгээ ингээд бүр дотны хувийнхаа ямиг ингээд ярилцдаг байсан уу? А энэ талаар юу хэлэх үү? Тэ. За одоо тэ яригж байгаа өдрийн талаар ярилцъя. Тэр нь болохоор 2021 оны 6 сарын 21. Энэ яригдад байгаа өдөр тэрнтэй чи холбогдсон уу? Холбогдсон бол яаж холбогдсон? Энэ талаар ярьж чадах уу? Тэр өдөр төрсөн өдөр нь байсан. Тэгээд нэг төрсөн өдрийн мэнд хүргэнгээ бид хоёр ярьсан байхгүй хамгийн сүүлд баг би ярьсан. Тэр ярианы хадлаар бидэрт хэлж өгөө. Эхлээд нөгөө яриад төрсөн өдрийн мэнд хүргэчээд тэгчээд хаана юу хийж байгааг энэ асуусан. Оо. Бэрэ дэфлот. Тэгээд очлоо яар. Тэгсэн чинь нөгөө нэг фошта центрум дээр хүнтэй уулзч явж байна гэд. Тэгээ ямар хүн юм гисэн чинь Монгол хүнтэй уулзсан явж байгаа юм. Юу наадах чинь таних юм уу танихгүй юм уу? Баймаас ямар хүн юм гэдэг. Баймаа пошон. Тэгээд их чинь нөгөө ойр зур юм яриад аа тийм. Яа Монгол хүн. Тэгээд яа ямар учиртай хүн юм гэсэн чинь. Аа нэг танд хүн байгаа дараа танилцуулнаа гэсэн чинь байхгүй. Тэгээд аа тийм үү. Өөр тэгээ юу н ойр дуулцаагүй гэл баха ойр зур. Арис усвараа дээ. Арайшсан байна. Тэр хүний нэрийг хэлсэн үү чам? Гү. Эмэгтэй хүн, эрэгтэй хүн гэж хэлсэн үү? Эрэгтэй хүн гэж хэлсэн.
Тухайн тохиолдолд түүний сэтгэл санааны байдлыг ямархуу байна гэж үзсэн бэ? Амар тийм баяр хөөртэй. Та яг яацгийг гэсэн чинь төрсөдрөн болж байсан болохоор айгүй тийм баяртай байсан юм уу? Тэгээд дараа би гоё юм аа хэлнэ гэдэг чинь. Би чамд одоо хэлэхгүй дараа хэллээ. Амар гоё юм болсон гэдэг чинь. Яг юуны талаар ярьж байгааг нь ойлгосноо? Дараа нь мэдсэн л дээ. Ажлын эрхтэй нөгөө Элман карт нь ороод ирсэн. Тэр өдөр орж ирсэн юм лээ. А тэгээд дараа нь чи энийг л яриад исэн юм гэж ойлгосон юм уу? Тэ. А тэр Монгол эрхтэй тэр хоёр одоо хааж гэж яа юу хийх гэж нэг талаар ямар нэг ойлголт авсан уу? Авсан. Юу руу? Нуурын эрэг рүү явж гэнэ. Тэгээд тэр газар очичоод па ямар гоё газар вэ? Амар гоё газар. Тэг чамд юу дүрсэлж ирсэн юм? Энэ амар гоё газар ам би ерөөсөө энэ жишээд тэр энэ газар үзэхгүй хідүүлээ дараа бөөнөрөө энэ дээр. Дээд финт нуурын рүү очиж гэн гэдгийг тэрийг яаж ойлгосон чи? Өөрөө явж явах замдаа мэдхгүй нэг тийш цуг явъя гэж чинь тэгэд нуурын эрэг юм шиг хэллээ гэд нэг тиймэрч тест хүн цаана ерөөсөө ярьж байгаа сонсогдог. Гой газар байна гэчээд тэгээд тэр газар нь ямархуу байна гэж одоо дүрсэлж ярьсан уу? Өшөө юу гэж хэлсэн? Тэрийг нэг дүрсэлж ярихтаа нэг сандлын тухай юм ярьжсэн тийм ээ. Дараа харъя гэсэн байхгүй. Дараа л юу яа? Дараа очихдоо харъя юу одоо яах яах гэсэн. Нэг урт сандал байна гэж ярьсан юм байна тийм үү? Я а тэг гой гэдгээс ондоо өшөө эргэн тойрны нь юу гэж дүрсэлж ярьж байгаа юм? Эргэн тойрныг тэгжтэй яг тэр дүрсэлж яриг дараа хэдүүлээ очихд болохоо гэд. За тэгэд энэ яриа болохоор баг 30 минут болсон гэж хэлсэн тий. Та. Ингээ чамтай ярьж байхдаа нэг газар зогсоод л ярьж исэн үү? Эсвэл ингээд хөдлөөд яваад исэн үү? Эхлээ ярьж байхдаа нөгөө явж исэн. Тэгээд дараа очичоод тэгээд амар гой газар байна гэж ярьсан байхгүй. Аа тэгээд чиний 30 минут ярьж хахад тэр газар хүрэхэд хэр зэрэг хугацаа зарцуулж очисон гэсэн ойлголт байна уу? Надтай ярьж хахта уулзчаад алхаа фаршта центр өндөр уулзчаад одоо алхаа явж гин гэж ярьжсэн. За тэгээд 18-нд атхан ойролцоогоор нэг 10-аас 10 хэдэн минут алхасан. 10 20 минут алхасан баха. Яагаад ингээд фаштад байсан гэдэг талаар нь тэр цаа шалтгааны ойлгосон уу? Мэдээгүй. Тэр эмхтэй тэр тэнд очдөг байсан эсвэл та нар цогтой очдөг байсан ер нь мэддэг газар нь гэсэн ойлголт төрсөн үгүй юу? Анх удаа очиж байгаа газар. Фаштаг хэлээд байна уу? Нөгөө гой газар ярьж байна уу? Гой газар юм. За тэр яриа болохоор зэрэг эхлээд 30 минут ярьсан гэж байгаа тий. А хэдийн үед ингэж ярьж эхэлсэн санаж байна уу? Би харин тэрийгээ сандгүй 7 өнгөрсөн үү 8 өнгөрсөн. Дэмишэнтэй exact. За 4 оо мөдөн шал хүлээж байгааны 476 дугаар хуудсанд урд нь ингээд байцаалт өгөөд арай дэлгэрэнгүй ярилцсан байгаа юм байна. Аа. За энэ хуудасны хамгийн доод талд нь болохоор нэг мэдээлэл байна. За тэгээд байцалт нь болохоор ингэж яасан юм бэ тий. А за тэгээд оройны одоо 8:15-д чи тэр эмэгтэр утсцсан байх тийм үү гэд байцагч нь асуусан байна. Тэ. А тэгэхэд болохоор чи хариулт өгөхдөө тийм ойролцоогоор 8:15 тийм ээ гэж хариулсан байна. Аа. Энэ тарч. Det var den tiden eftersom du sa David det förhöret strax efter händelsen. Энэ байцалт нь тиймэрхүү юм нэг мартчаа сандраад ус болдгүй ойлгож байна. А тэгэд өнөөдөр санаж байгаас илүү одоо 6 сарын 26-нд байцаалт өгөхдө илүү санажсэн гэж үзэж байна үү тийм. А за тэр эрэгтэйг дурдсан байгаа тийм. Чи тэр хүнтэй ярьж байхдаа тэр эрэгтэйтэй нийлцэн явж гэнэ гэж ойлгосон уу? Эсвэл арай уулзаг байна гэж ойлгосон уу? Би цуг явж гэнэ гэж ойлгосон. Угаасаа уулзсан надад одоо замчлаад урд явж ингээд тэр үдэш одоо өшөө хүнтэй уулзалтаах бас магадгүй өшөө эрэгтэй хүнтэй уулзсан гэж юм дурдсан уугүй юу? Аа тэгэд миний ойлгосноор болохоор урд нь таньдаг байсан хүн гэж чамд хэлсэн. Тийм үү? Тэгж ойлгосон зү?
урд нь таньдаг гэсэн хүн гэдэг нь үгсэв. Би буруу ойлгосон байж болох юм гинэ. Аа тэгэд хизэнээс эхлээд тэр хүнийг таньдаг болсон, яаж таньдаг гэдэг тал дээр чамд юм хэм хэлсэн юм уугүй юу? Ойлголт авсан. Хизээ тэр хүнтэй уулзалтсан хин гэдэг учиртай хүн арай тодорхой мэдээлэл авч чадаагүй юу? Чадаагүй. Дараа л танилцсан үлээл гэдэг. А энэс өмнө те урд нь нэг ямар нэг эрэгтэй уулзсан энэ гэж шамд ярьж исэн юм байна. Үгүй. А тэгэд утсаар ярихдаа түүний ямар хөө байна гэж ойлгосон бай, ямар нэг юмний нөлөөнд орцсон байна гэж ойлсон эсвэл зүгээр илдэв юм уу ууж идэг нөлөөлөгдөг үү зүгээр байна гэж ойлгосон уу? Зүгээр байна гэж бодсон. А тэр хүн усны хувьд усыг ер нь юу гэж үздэг юм? Ямар ойлголттой энэ талаар чи мэдэж байна уу? Ер нь уснаас байдаг. Ер нь бол ганцаар бол хизэж ус руу явах хүн биш. Тухайн үед ингээд амьдрал нь ямар үе дээр байсан бэ? Ингээд бүх гайгууд ажгүй болж исэн үү? Эсвэл одоо хизүү төвхтэйсэн үү? Ямар хөө байх шиг байсан? Ер нь л бүх юм нь болол бүтээд цааштай ер нь гоё сайн ажилд ороод сайн цалинтай ажилд ороод одоо л гоё болж байна гэж л ярьжсэн. За төгсгөлд нэг юм асууя гинэ. За энэ хэрэг дээр мэдүүлэг өгөх өшөө хүн байгаа. Би нэрийн буруу дуудаж магадгүй шүү гинэ. Эрдэнэ цэцэг болд гэж байгаа юм. Чиний таньдаг хүн үү? Бид гурав сайн одоо ихч дүүс маягийн бид гурав яг гурулаа анх танилцал тэр чигтэй найзд тулсан. Тэгэхээр зэрэг та гурав ойр дотны найзууд гэж ойлгоом зөв үү? За баярлалаа өш асуух зүйл алга. Одоо хөвгч өмгөөлөгч асуух зүйл байна уу? Аа тэгээд шүгдөгч өмгөөлөгч. Сайн байна уу? Аа прокурорын асуусан асуултанд нэг хэдэн зүйл хариулт өгсөн байгаа. Тэр талаар нэг илүүд нэмж асууя гэж бодож байна. Аа тэгээд утсаар ярьж хахад их баяртай баяр хөөртэй сонсогдсон гэсэн тий? Тий. Та нар утсаар ярьсан тэр удаа ингээд баяртай хөөртэй яриасаг байсан нь болохоор тэр хүний хувьд болохоор онцгой үзэгдэл юм уу? Ер нь тийм хүн байгаагүй мэй. Ер нь л ярьж байгаа нь одоо зүгээр л ингийн бид нартай л адилхан шүү дээ. Тэгэд тэр өдөр зүгээр л тэр ажлын эрхтэй бичих цаас нэрсэн болохоор л дээр нь төрс өдрөнд тогтцсон. Тэгэл айгүй баяртай байсан. Ажлын зөвшөөрлийн одоо мэджис авцсан гэдэг мэджисэн болов? Өөрөө бол мэджисэн. Би өнгөрснийхэн дараа л гэрт нь очихдоо мэдсэн. Яагаад тийм баяртай байсан нь? Гэхдээ энэ мэдээллийг би олж авсан гэж чамд хэлээгүй юм уу те? Дараа хэлээ. Амар гоё юм болсон. Дараа уулзахтаа бүр тухтай хэлээ. 6 сарын 26-нд цагдаад мэдүүлэг өгөхдөө чи арай ондоогоор ярьсан байна. Ингээ бид нартай л адилхан ярьдаг шүү дээ гэж хэлсэний дондоо юм хэлсэн юм гинэ. Тэр өдрийн талаар л ярьсан болохоос өмнө нь бол зүгээр ингээ ярьдаг байсан шүү дээ. Байдгаараа л ярьдгаараа л ярьдаг. Тэр өдрийн хувьд бол угаасаа яг чарахгүй л тийм баяр хөөртэй. Сактифэр хоёр. А шүүхийн зөвшөөрлтөөр болохоор би энэ байцаалтанд юу гэж хэлсэнийг уншиж өгье. Ингээд нэг өөрчилж ярьсан юм залруулж байгаа биш, зүгээр арай тодруулж хэлмээр байгаа юм гинэ. А тэгэд би одоо ингээд яг аль хуудсын гэдгийг харамсалтай нь хэлж чадахгүй байна. Ингээд зүгээр надад өөр дугаарлцсан яваа. Тэгээ прокурор надад энэ тал дээр туслаач гинэ. Тэгээ миний хуудсан дээр болохоор байцаагч юм гэж эхэлж ийн гинэ. За ингэж тэмдэглэгдсэн байна гинэ. А ерөнхийдөө болохоор зэрэг ер нь дуугу 487 дуур хуудас байна гинэ. Тэрний дунд тавцаад байна гинэ. Тэр хүн ямар тэмсэтгэлийн хөдөлгөөнө одоо ил харуулдаггүй байсан гэж. Хувийн амьдралынха талаар одоо тийм хувийн нууц гэсэн тийм юм аа ерөөсөө ярьдаггүй байсан гэж хэл. Гэхдээ яг тэр үед намаг тэр түнтэй ярихад тэр их баяртай байсан гэж хэлж байна. Аз жаргалтай байсан. Би тэрнийг тийм ийм аз жаргалтай байхыг би хизээч хараагүй гэж. Чи цагдаа яг ингэж хэлсэн үү? Би яг одоо л үнэхээр санахгүй байна. Юуш санаа. За тэгвэл би ямар ч бас ингэ шүүхэйг бол одоо ингэ
ийм нэг тодруулга хийлгүүлсэн гэдгийг тэмдэглэе хийгээч гэж хүсье. За. Тэгээд саячийн прокурорын асуултанд хариулахдаа одоо ингээд энэ хамт явж байсан эрэгтэй хүн нь тэр эмэгтэйд одоо газарчилж явсан гэж хариуллаа. Тэгвэл би энийг өөртөө чамаг яг итгэлтэй мэдээд ингэж хэлж гин үү? Нэг бол тэгсэн байхаа гэж чи өөрөө тааж гин үү гэдгийг гэж асуув. Тэгсэн байхаа юу л та дахиад хэлтэй. Чи препафрогян чи итгэлтэй мэдээд яг одоо тэр эрэгтэй эмэгтэй одоо газар түүний газарчилж явсан гэж хэлж гин үү? Нэг бол тэр эрэгтэй тэр эмэгтэй газарчилж явсан байхаа гэж тааж гин үү? Таамаглаж гин гэдэг нь л. За тэгэд би сая өөрөө жоохон анхаарал муутай бас чагнасан байхаа би прокурор чамд энэ асуултыг тавьсан хэсгийг санахгүй байна. Энэ эмэгтэйг одоо согтууруулах ундаа хэрэглэх одоо хэрэглээ нь ямар шухам байсан бэ? Бид нар найз нөхдөрөө л уулзаад явахаараа л ууж идэх нэг ууж идэх тэгтээ тэгжих нэг амар согтлоо тасартлаа уудах юм биш. Найз нөхдийнхөө хүрээнд л одоо нэг хоёр пи авч юм уугаад юм яриас. Тэгэхээр одоо согтууруулах ундааны бол хамааралтай хүн байгаагүй юм байна тийм үү? За баярлалаа. За одоо ингээд мэдүүлэг авд дууслаа. За хамгийн эхлээд чамд одоо юм прокурор асуулт тавина. Прокурорын асуултанд хариулаад дуусны дараа хохирогчийн өмгөөлөгч, дараа нь шүүгдэгчийн өмгөөлөгч хэрвээ шаардлагатай гэж үзэх юм бол би бас чамд одоо асуулт тавина гэсэн. Яа, бошгүй дуухан. За сайн уу өрдөө. За би ингээд чамаг ямар ч үсэн эрдээ гэж анх хизээ танилцсан та хоёрын хооронд харилцаа ямар байсан та хоёр ер нь хэр дотн найз нөхдийн тийм ээ одоо энэ хоорондынхаа харилцаа хизээ анх танилцаа тэр удаа найзсан байгаа гэж дүрстэй яриа таа гэж хүсье. Би найзтайгаа болохоор 2018 оны намар анх танилцчихсан. Аа тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө маш дотн найзлаад өнгөртөл нь ерөнхийдөө айгүй ойр дотн ерөнхийдөө байсан. Та хоёр хамгийн анх танилцсанаа юм яг хаан яаж авч танилцсан? Хамгийн анх ажил хийж яваад танилцсан. Тэгэнгүүт л одоо хохирогч та хоёрын хоорондын харилцаа чи ингэж дүрсэлж ярахтаа одоо юуг дүрсэлж ярах вэ? Чи бол одоо бит хоёр их дотн байсан гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр одоо ингээм хамаг нууцаа ярддаг үнэхээр тийм дотны найзууд байсан юм уу? Нэг бол зүгээр ингээд нэг өнгөцхөн биеийнэг танад таньдаг тийм ус байсан юм. Ерөнхийдөө нэлээд дотн найзууд байсан. Хувийнхаа нууц одоо хувийн амьдрал юм аа би биэндээ ярддаг байсан уу? Ярддаг байсан. Чи хохирогчийн яг одоо хувь хүнийг юм чи ингээд жоохон тодорхойлоод ярьж чадхгүй тэр хүн одоо ингээд чамд хувийнхаа нууцыг амьдралаа ингээд ярддаг байсан уу? Одоо тэр тал нь. Ерөнхийдөө бол бид хоёр айгүй ярддаг байсан. Тэгээд зүгээр нэг өдөр тутмын ойр зургийн яг л нэг амьдралын аж ахуйн тим юм ярддаг байсан юм уу? Нэг бол одоо яг ингэ дэмзэг нандин одоо хувийнхаа нууцыг амтран гэж бэби энд одоо сэтгэлийнхаа үг мүгэйг ингэж одоо сэтгэл ярддаг тим байсан юм уу? Яг хоо ерөнхийдөө өдөр тутмынхаа амьдралыг чирнэ. Зарим тохиолдолд ерөнхийдөө нандин нуцаж ярих тохиолдол үүсэхгүй байсан. Чи тэн наачаа одоо яг ямар хүн байсан бэ? Хувь хүн нь өөрөө ямар шивхэн хүн байсан юм тийм ээ? Ааш амар зам байсан. Тэрний чи дүрслэн ярьж байгаа. Манай ажиллахаар амар даруухан, айгүй өвдө цөөтэй. Яг энэ явдал болохоос өмнө тийм ээ? Одоо өмнөхөн яг тэр үед одоо найзаа чинь амьдрал одоо аж ахгүй ямар шивхэн байсан бэ? Юу хувь амьдрал нь тэр талаар чи явж чадах уу? Аа нэг зүгээр яг нөгөө хоёр та цагаад явцсан байсан. Яг цагаараад ерөөхд бүх юм нь яг гоё болоод ажил төрөлтөө бол бүх юм яг гоё болохын дагаан дээр л. За тэгээ одоо ингэ яг энэ хэрэгэлсэн өдөр тийм үү одоо өнгөрсөн жилийн 6 сарын 21-ний өдрийн талаар яриа. Чи энэ өдөр наадтайгаа холбоо барьсан уу? Хэрвээ холбоо барьсан бол яг та хоёр яасан? Хэрхэн яаж холбогдсон? Тэр талаар яриа. Яг энэ өдөр битэр нэлээд удаа уцаар ярьсан. Тэр өдөр төрсөн өдөр нь байсан. Тэгээ өдрөөс холоод нөгөө бэлгэр чи хоёр өөр гадар ажилладаг болохоор ажлаа тарсны дараа би амарч тараад найзгаа ажил тарсны дараа бэлгэр бол нуулзаад хоол нөрхөлт өгсөн байсан. Тэгээд манай найз ажлаа тарчаад гэртээ ирчээд буцаад гарыг гэж надад ярьжсэн.
гэрлээс уушгаад гэртээ харснахаа дараа ингээд нэгсэндээ төлөвлөгөө өөрчлөгдлөө би яаж мэдчихэж байна. Аа найз маань ирэх болчлаа. Тэгээд тэр нь ямар хүн юм бэ? Crime.se хальт таньдаг байсан найз маань байгаамаа. Өмнө нэг ганц нэг цуг ажилт явж ирсэн юм аа. Тэгээд уулзаад ахъя гэж. Тэгээд ямар ч байсан тэр хүнтэйг уулзуултлаа юу надтай ингээд ойрхон ойрхон яриад за байж дуудлага ирээд ингээд давхар дуудлага аваад ярьсараа магад яг тэр хүнтэйг уулзах хамгийн сайн цаа тасалсан аа. Тэрнийг л энэ яг уулзах гэж байгаа хүний ха талаар чамд одоо өшөө өөр юу гэж ярьсан чи бол сая тийм ээ одоо тэр найз шинж чамд хэлэхдээ ингээд хал таньдаг урд нь ингээд хамт ажиллаж байсан хүн гэж ингэж хэлсэн ба тэрнээс өөрөөр чамд өөр юм хэлсэн үү? Тэг би тэр ямар хүн юм би таних юм уу гэж асуусан. Тэг танихгүй бүр өмнө нэг юу ганц нэг ажилт цуг авчихсан нэг тийм найз маань байгаа маа гэж хэлсэн. Тэгээ дараа тухта ярив. Би эрэгтэй хүн юм уу гэж асуусан. Тийм гэж хэлсэн. Би нөгөө найз залуутай болсон юм уу гэж асуусан. Аа үгүй тэр зүгээр найзаа гэж хэлсэн. Тэгмэл энэ найз гэж хэлсэн энэ эрэгтэйгийн хандлаар өөр ямар нэг юм олж мэдсэн үү? Өөр яг ямар нэг юм мэдээгүй ингээд дараа нь ингээд тэгж хагаад ярина л гэж хэлсэн. Тэгмэл энэ хүн яг ямар улсын одоо аль үндэстний хүн бэ гэдэг талаар ямар нэг юм олж мэдсэн үү? Үгүй би тухайд яг зүгээр Монгол хүн л гэж бодсноос яг тийм юм гэж юрээсээ тэр гадарлаа. Яагаад чи яг одоо за энэ Монгол хэрэгтэй хүнтэй уулзах гэж байна да гэж бодсон бэ? Яг юун дээр үнслэж? Зүгээр л нөгөө цуг ажилд явж байгаа танилцсан найз маань гэхээр нь. Тэгмэл одоо хамт ажиллаж исэн хүн гэнгут л тийм ээ. За заавал Монгол хүн бай. Ер нь бол Монгол хүн байж таараа гэж яагаад чи бодсон гэсэн үг вэ? Зүгээр нөгөө монголчууд чинь хоорондоо яг тухайн үед л амар их цуг ажилд явдаг байсан болохоор л. Тэгмэл та хоёр бол ингээд одоо энэ хоёр хүн уулзах хүртэл ер нь уцаар ярьж исэн гэж байгаа юм шүү дээ. А тэгмэл яг одоо чи хамгийн сүүлд уцаа тавихад бол найз чинь яг тэр уулзсан гэж исэн хүнтэйгээ уулзчлаа гэж ойлгосноо чи? Тэгсэн яа тэгвэл уцаар ярьж байхда за тэр хүн ирчлээ найз нь тэгж хаад ярья гэсэн. Найз чи яг хаан байж байгаа гэдэг нь уулзсан гэсэн хүнтэйгээ яг хаан уулзсан гэж чи ойлгосон бай. Харш та гэсэн. Чи найз чинь чамд яг өөрөө тэрнийг хэлсэн юм уу? Нэг бол чи тэнд байгаа юм байна да гэж чи ойлгосон юм уу? Тэр хүнтэйгээ фарш тад уулзгаар болчоод фарш та дээр ирчлээ гэд ярьсан. Дээрээс нь нөгөө яг энэ Фарштад уулзах болсон шалтгаан нь юу юм бол яагаад яг Фарштад гэж тохирсон юм бол чи тэрнийг ойлгосноо? Тэр надад ингэж хэлсэн. Эхлээд централ дээр уулзъя гэж тохирсон гэж хэлсэн. Тэгээд дараа нь тэр би яг явжсэн байх гэж бодоод байгаа. Ямар ч замд явж байхдаа яриадсан байхгүй юу? Дараа нь Фарштад дээр уулзахаар болчлоо. Тэгээд би Фарштад дээр ирсэн байна гэж хэлсэн. Тэр нэлээд удаан хүлээсэн. Тэгээд ирэхгүй юм байна. Би одоо ингэж буцтгий юм уу гэдээ нат. Тэгээд давхар дуудлага аваад централаас нааша таксигаар ирж байгаа гинэ гэж. Тэгмүүл яг одоо ойролцоогоор хідэн цагийн үед та хоёр ингэж ярьсан бай чи тэрнийгээ багцаалж чадах уу? Хоёр одоо ямар ч юм оройхон л бис өдрөөс хавуулаад яриад туслаад яриад 7 8 цаг үед орой. Чи нацага ер нь ямар нэг юм уутсан хэрэгэлсэн ч юм уу одоо согтсон ямар нэг юмны нөлөөнд байгаа гэж байна гэж ойлгосон уу? Нэг бол зүгээр байна гэж ойлгосон уу? Зүгээр байсан гэж бод. Ер нь бол арга согтруулах ундаа уух гэж байгаа гэж хэлсэн үү? Нэг бол уун одоо нэг бол уутсан байна гэдэг ч юм тийм хэлсэн үү? Яг тэр талаар бол яриаггүй. Чи наачин бол одоо ингэж энэ хүнтэй фарштад уулзахар болчлоо гэдэг ингээд фарштад ирсэн байна гэж хэлсэн байгаа. Ямар нэгэн фарштад ирчээ тэндээ одоо байсан газар нь ямар нэгэн байшин байрлал дотор ч юм уу нэг бол одоо яг фарштагийн хаан байсан бол чи тэрний мэдж байгаа юм байна уу? Ямар ч юм түнэл он дотор байсан. Тэгээ тэр нөгөө пиц гад 0 нэгэн хайж тэргээр яваадсан. Тэр нөгөө зүгээр ярьсан болохоор яг нөгөө байршил маршлынаар би мэдхгүй зүгээр утсын санаас сонсоод. А одоо нэг тийм паб гэж одоо манайхны ярддаг тийм нэг гуан ресторан ч юм уу ийм газар байна гэж шамд хэлсэн ярьсан юм байна уу? Энэ орой одоо энэ өдрүүдээс хойш энэ яг та. Оо тэгж хэлсэн шүү. За тэр талаар ярьдаа. Ямар ч хэсэн нэр яг пабд байна гэдэгч нөгөө гэрээхэнтэйгээ ахтаа уулзаад бэлэг ахуулцаад
хооланд орчоо тгээс салсан гэдэг хэлсэн. Тэгээд тэднээс салсан гэдэг. Тэгээд яалч хүнийг папад нэрээ суугаа тэр хүний хүлээж ийн гэсэн. Би яг сайн. А тэгвэл тэр энэ папад сууж байхда ямар нэгэн сэтгэл хөдлөл мондоо уусан юм болов юу гэж хэлсэн байж амд. Тэр үед яалаа би яг сайн мэс санахгүй байна. Аа ингээд цагдаагийн чи цагдаад бол одоо нэг талаар байцаалт өгсөн байгаа шүү дээ. Аа тэгвэл одоо чиний өгсөн байцаалтын тэмдэглэлээ 466 дугаар хуудсан дээр байгаагаар бол. За тэгвэл одоо энэ бол шүү дээ. Нодин жилийн 6 сарын 26-нд чамаас байцаалт авсан цагдаа одоо чиний хэлсэн зүйлээ гэж энэ тэмдэглэж бичсэн зүйлийг бэжанд одоо уншиж өгч байна. Би ямар ч юм чамд одоо ингэж уншаад өгье. Тэрнүүд чи ингэж энэ миний уншсан зүйлийг сонсоод аа нэр би яг ингэж хэлсэн юм байна гэж одоо таних нь яах нь энийг сонсороо. Оо тийш дээ. Тэр пупанд сууж байхдаа ер нь нэлээд согтцсон байна. 3 пи уусан чинь нэлээд согтцсон одоо байна гэж одоо тэр надад хэлсэн гэж. Сүүлийн үед ерөөсө пи уугаагүй болохлоор гэсэн мэт. Гэхдээ энэ миний болвол одоо хэлж чадах зүйл ерөөсө энэ л байна л гэж хэлж. Цагдаа яг ингэж хэлсэн гэдэг одоо санаж байна уу? Тийм байх тийм. Яа. За 0 хайгаад явж байна. Тэгвэл гоотла яг наад шинжанд ингэж хэлсэн гэд тэмэ чиний цагдаад бол энэ хэлсэн зүйл чинь бол зөв байна тийм үү? Энд цагдаагийн тэмдэглэсэн. Яа. Яа. Гэхдээ чи бол өөрөө яг найзгаа юу гэж дүгнэсэн. Одоо жишээлбэл наас чинь чамд өөрөө ингэж хэлсэн мэт та одоо ингэж би 3 пив уусан чинь нэлээд согтсон ингэ санагдж байна гэж. Гэхдээ чиний дүгнэж байгаагаар найзтайгаа ярихад наас чинь хэр их согтсон байсан гэж бодож байна чи? Тийм амар бол биш. Юурын болов одоо согтруулаханд нэг хэрэгтэй. Ямар шухам хүн байсан бэ? Чи нэг ерөнхийд энэ төр найзынхан одоо хэр их одоо согтруулаханд энэ төр уудаг байсан чи тэрнийг нь ярда. Ерөнхийдөө яг баг зэрэгэл юм. Тэгээ тийм их бол биш тэ. Тэгвэл арх уучлаараа одоо яг ийм болдог. Арх уучлаараа яг тийм болдог энэ төр гээд ингээд хэлэх тийм тодорхой хэлж чадах юм байна уу найзгаа? Би өмнө хэлсэн шүү дээ амар даруухан дууга ерөөсө тэгж алкогол хэрглэсэн ч яг л тэр чигээр юм. Ямар нэгэн тийм ааш цаа юуч байх. Чи бол одоо мэдүүлгүй өгж эхлэхдээ л одоо түрүүн бол хэлсэн байгаа. Гэхдээ чи одоо яг найзаагаа тийм ээ яг энэ одоо явдал тохиолдохоос өмнө тэр хүн одоо амьдралдаа амьдрал нь одоо хэр байсан одоо яг өөрийнх нь хувьд бол амьдрал нь одоо ингээ бүх юм бүтэж эхлээс сайхан болж ийн гэх юм уу яг ямар шин хүн үед байсан гэж хэлэх үү. Тэг яг л тэр үед яг тэр өдрөө бол амар аз жаргалтай байсан. Инээ талтал тэгэл одоо угаасаа яг цагаач дурцсан маш сайн байгаа. Усны хувьд одоо наас шин одоо устай ямар харилцаа хандлах усанд ямар хандлагатай байсан бэ тэр нэг дүрслэж чадахгүй хэлж. Ер нь бол тийм гол усмсанд ордоггүй шүү дээ. Басент ч ордоггүй шүү дээ. Жижиг бол ямар ч байсан одоо наас шин чамд одоо тэр уулзах гэж байгаа хүний юу гэд дүрсэлснэг тийм ээ одоо юу гэж хэлснэг сая одоо бид нарт ярьлаа. Тэгээм фарштад одоо ингэ уулзсан гэдэг нь одоо ингээд одоо тэр уулзч байгаа тэндээс цаашаага хаачин ингэн тэгэн гэсэн тим юм одоо бид нар дараа нь ингэх гэж байгаа тэгж байгаа гэсэн тим юм наас чинь чамд хэлсэн үү? Яг тэр талаар бол яриаггүй. Энэ уулзч байгаа хүнээс гадна дахиад өөр хүнтэй энэ орой уулзч байгаа гэсэн ямар нэгэн тим утгатай тим үг хэлсэн тим байна уу? Багхгүй. За баярлалаа. Түгэл надад уур асуудах малгаа. Төч юм уу гэж тасал талгаа. Заа шүүгдэх юм бол гэж. Чи сая түрүүнөө хэлэхдээ тэнд нэлээд удаан хүлээсэн. Тэгээд баг энэ хүн юу нэрэхгүй юм шиг байна дөө гэсэн гэж хэлсэн тийм ээ. Тэр ирэхгүй юм шиг байна гэж ингэж хэлэхээс гадна өөр ямар нэгэн хэлсэн байг ингэж хэлэхдээ. Ийм хэлэхдээ болохоор эмэгтэй юм чи ингэж удаан хүлээх шаардлага байна уу гэж хэлсэн. Тэгээд одоо нэг ирэхтэй хүнийг ингэж удаан хүлээмээргүй байна гэсэн юм хэлсэн гэсэн үг үү тийм ээ. Яа. За түүлийн байцаалтаа дууслаа. За тэгээ эхлэе прокурор эхэлдэ. Нас араш сайн байна уу? Намайг харж байна уу гинэ? Сайн байна уу? Харж байна. А баатаг болоод ямар маягаар таньдаг юм бэ? Хэр зэрэг хугацаанд өмнөөс эхлээ таньдаг болсон бэ? Тэр талаараа ярих уу эхлээд? За тэгээ 3 жилийн өмнө хаа анх ажилд орох гээд Баркер Бигийн миний ажлын байр дээр ирж уулзчихсан. Дараа нь тэгээд ажил хэргийн
crime.se. А таарын харилцаа холбоо ямархо байсан мэ зөвхөн ажлынхаа хүрээнд уулздаг гэсэн эсвэл бас хуваарьч гэсэн уулздаг гэсэн үү? Тодорхой хэмжээнд ажлын хүрээнд бас ховын хэмжээд давхар байсан. А та нарын хоорондын харилцаа ингээд одоо мэрэгжлийн одоо хамт ажилладаг улсууд гэхээсээ илүү найз нөхөд гэж хэлэх үү, чи юу гэж хэлэх үү? Юу найз нөхөд гэж хэлнэ. А өнгөрсөн оны 6 сарын 21-ний үйл явдлыг одоо яриад эхлэе. А за тэр өдөр баадатай ямар нэгэн байдлаар холбогдсон уу? Холбогдсон бол одоо ямар маягаар холбоо барьсан юм? Холбогдсон. Тэр өдөр олон удаа би яг тодорхой санахгүй байна 5-6 удаа уцаар ярьсан. Би ч бол уулзаагүй. Тэгээд эхний удаа залгахад над руу тэр өдөр 8 цаг болж байсан баха оройн. Би нэг гадагшаа гарах хэрэгтэй байна. Чи надад тусалж чадах уу гэж. Яг сүүлийн хэсэг нь ойлсон го тэр яах гэсэн чи чамаг одоо яаж туслагээд байгаа юм? Ямаг яаж тусласан бэ гэхээр эхний яг хэлэхдээ бол би ингээд найзуудтайгаа ингээд гарах гэж байгаа маа чи манай эхнэр уцсад бол надтай хамт байгаа гэж хэлээд өгөөч гэж эхэлж ярьсан юм аа. Тэгээд дараад нь төд хөдөлгөө хэсэг байж байгаа дахиад залгаад намайг паста странд руу билүү хүргээд өгөөч. Тэгээд би зэр үед гэртээ амарч ирсэн. Тэгээд тэр өдөр болохоор би хүүхдүүдтэйгээ байсан учраас би гарч чадахгүй чи над асуудлаа өөрөө зохицуулаад яваа би явах боломж авахгүй гэж хэлсэн байхгүй. Тэгээд надаас яаж явбол хурдан явж болохгүй такси авал ямар үнэтэй болох вэ гэж асууж байсан. А тэгээд тэр өдөр нэг хүний төрсөн өдөр гэж хэлж байсан шинээр би одоо санаа. Тэгээд маш яралтай уулзах хэрэгтэй байгаа маа гэж. Аса хан хад бро. Тэгээд тэр өдөр чинь юу яж асан болохоо төрсөн өдөр гээд би бас нөгөө дойрхон найзууд байсан болохоо намайг дагуулж явахгүй байсан гэж хэлжсэн боловч яг хүүхдүүд харж байсан болохоо тэр үед гарах боломж байхгүй байсан байхгүй. Баатагийн эхнэрт одоо чи яагаад худлаа ярих болстой болсон юм бол энэ тал дээр ойлголт авсан уу? Тэр үедээ сайн ойлголт аваагүй. Яг тэгэхээр зүгээр миний эхнэр уцтаж магадгүй чи тэгж хэлээрэй гэсэн тэгжэл надаас гойсон байхгүй. Гэхдээ тэр өдөр би тэр өдөр уцаар ярьж байхад юу яаж вэ? Эхнэр нь болохоор миний уцыг мэддэггүй, би эхнийхэн уцыг мэддэггүй. А тэгвэл өөрөө надад хэлэхдээ Facebook-ээр чи миний эхнэртэй найз байгаа хаа хэрвээ Facebook-ор уцаж магадгүй шүү гэж надад хэлсэн болохоор заал гэсэн. Тэгээд тэр өдөр энэ уцтаагүй. А тэг хинтээ уулзалтах гад явж जैन тэр ихтэй одоо хиний төрс өдр болох гэдэг нь тэрнэт дээр ойлголт авсан уу? Тэр өдөр над руу хэлэхдээ нэг хүний төрс өдр болж байгаа яг тодорхой бол хэлээгүй. А би хурдан ажих хэрэгтэй байна. Гэхдээ эмгтэй хүн гэж хэлжсэн санаж байна. Эсвэл зөвхөн тийм л мэдээл авсан уу? Би тийм л мэдээл авсан. Тэгээд эмгтэй хүмүүстэй уулзах гэж байгаа бол би хамт төвж болохгүй юм гээд яг инээс тоглолцоод тэгээд би завгүй шүү гэж хэлээд а тэр орой тэг баадатай өшөө дахиж холбогдсон уу? Дахиж холбогдоогүй. Миний эхнэр шинэ 12 цагт ажил нь дуусчихсан болохоор би эхнэрээ авах гээд Шиста центрум орохдоо шинэ 12 цаг 30 үед баха. Би нэг удаа залгасан. Үнэн нь даа бол хариулаа гэдэг чинь дуудчихсан. Шүүний ягаа залгасан шилтгаан нь юу юм? Ягаад гэхээр нөгөө ихнэр нь уцтаагүй дээрэс нь өөрөө таг чимээгүй болсон болохоор бас нөгөө хүн юм чинь гэртээ хайрсан байдаг гэдэг үг удаа асахгүй уцтсан байхгүй. Тэгээ уцсан болоог. Тэгээ урд нь болохоор нөгөө нэг мэдээж найзын хүрээтэй байсан учраас манай ажил болохоор ингээд шүүн өдөр хамаагүй явж байгаа болохоор тэр өдөр би нөгөө нэг орой ажилтай байжгаад буучаад биш тэр өдрийнхөө өмнө нь ажилтай байжгаа буучаад битэр ажлын тухай ярьсан байсан учраас хизээч бол хизээ залгахад нэгэнтээ асуудалгүй утас авдаг байхгүй юу? Тэр тийм бодож би шинэ 10 цагийн хүрээг залгасан юм байна шүү. За тэгээд энэ орой бол чи ингээд утасаар залгаж нэг оролцсон байгаа тийм ээ. Тэрний дараа иннес дараагийн удаа хизээд нь чи бадаатай холбоо ирсэн мэ?
Жаж би дараагийнх нь өдөр нь өлөө өсөхөө бол тэр эхнэрийг авсан өдөр ч одоо шөнийн 1 цаг гэдэг чинь тэр өдөртөө олцсон байгаа шүү дээ. Ямар ч байсан би өглөө 10 цагийн үед надруу өөрөө өглөө өөрөө залгаж орчихсон. Тэгээд өглөө 10 цагийн үед гэсэн үү тийм ээ? Тий, 9-өөс 10 цагийн үед. За. Тэгээд надтай ярихдаа би тасар одоо нэгсэндээ арх хитгүүлийн хэрэгрлээд монголчууд нэг тасар хитгүүлсэн юм байт. Аа. Тэгээд асуудалгүй гэртэ ирчээ чи санаа зовлтгоо би тэгээд одоо залгаж байгаа шүү надтай яг тэр өдөр. За тэгээд энэ хүнтэй энэ явдлаас хойш дараа дахиад чи холбоо барьсан уу холбогдсон уу хэрвээ холбогдож ярьсан бол юу ярьсан бэ тэр талаараа яриач. Холбогдсон холбогдохдоо ажил дээр зүйлс нартай уулзсан. Тэгээд за тэрнээс хойш чи 7 хоног гэдэг чинь би 28 юм уу 27 яг бис хандахгүй байна тооч. 6 сарын миний ажил дээр гэр бүлэр ирсэн. Тэр нөгөө нэг өөрөө амьдардаг ах дээр инки би миний ажил болохоор шиста центрм дээр болохоор би гэр бүлээр ингээд энэ дэлгүүрээс юм худалдаж аваа явж байна. Миний мөнгө дуусчлаа. Тэгээд гэрт бэлэн мөнгө байгаа учраас би чам дараад нь юу ачаа чи надад мөнгө шилжүүлээд өгөөч данс руу. Тэг нэг дэгжсэн. Тэгээд би бэлэн мөнгө бараг 9000 крон баха авч өгөөд тэгээд би тэр өдөр хуралтай байсан болохоор доошоо орсон. Гэхдээ тэр өдөр би хамгийн сайн санаж байгаа нь тэр хүн нэлээд тийм одоо юу гэдэг стресстэй байсан гэх юм уу. Тэгээд надад хэлэхдээ тэр өдөр тэр мөнгө авсаасаа хойш би 45 минутын дараа хурлаас эргээд гараад ирэхэд тэнд үргэлжлээ байж байсан байхгүй юу. Тэгээд тэр өдөр надтай бас ярих юм байна гэдэг тэгэлсэн байхгүй. За. Тэгээд би маш хурдан Монгол явах хэрэгтэй байна. Миний эхнэрийн ээжийнх нь би энэ өвдсөн гэж надад хэлсэн байхгүй юу. Тэгээд одоо нэгсэндээ хуучин ажлынхаа даргатайгаа надад яриад өгөөч. Би тодорхой хэмжээгээр чөлөө аваад явмаар байна. Одоо ажлаас хэр хугацаатай чөлөө авч болдгийм бэ гэж надад ярьж өгөөч гэсэн байхгүй юу. Хуучин ажлынхаа даргатай гэдэг нь чиний хуучин ажлын дарга чиний хувьд бол ажил энэ хүний хувьд бол одоо ажиллаж байгаа ажил гэсэн үг тийм үү? Яг тийм. Тэгээд би бодохдоо наад хүн чинь нөгөө нэг одоо шивэдэд ажлын гэрээтэй байгаа шүү дээ. Тэгээд тэр намраа одоо нэгсэндээ монголчууд дарагынхаа уртыг хүсдэг тэр нь болцсон байсан баха. Тэгээд хэрвээ чирчэн болно гэх юм бол би даргатай чи ярьж өгөөд манайх 6 сарын хугацаатай одоо нэг юу гэдэг түр хугацаагаар чөлөө авч болтгийг хэлж ирсэн байхгүй юу? Нөө мөсө толгон фертилээ. Тэгээд тэр чин болно гэвэл гэдэг нь юу гэсэн утгатай ямар утгаар хэлж байгаа юм та? Үгүй яг л нөгөө нэг ажлынхан энэ хүний тэр нь асуудалгүй юм болов уу гэж хэлж байгаа юм уу тийм ээ? Тэгээд тгүүлсэг 6 сарын хугацаатай болох юм байна. Би тэгээд маш яаралтай ямар вэ? Чи надад одоо яриад байгаад ингээд намайг яаруулаадсан байхгүй. Тэгээд би хэрвээ уцтдах юм бол одоо тэр хүний сүүлч байгаа ажлын өдөр нь одоо тэр өдөр би 2 дахь өдөр байсан санаж байна. Шууд 1 дахь өдрөөс гэж хэлж өгөөч гэд намайг яаруулсан байхгүй. Тэгээд энэ бол журам зүрхсэн асуудлаа. Хэрвээ чи урт хугацаагаар чөлөө авах гэж байгаа бол сарын хугацаатай эхэлж сарын өмнө эхэлж мэдэгдэх ёстой гэж тухай үедээ би хэлжсэн. Тэгээд тухай үедээ би энэ одоо яасан их яаруу сандруу явж байгаа юм те энэ бол боломж авахгүй штэ гэд өөрө бодцоод тэгээд боломж ямар ч хэлсэн би нөгөө монгол хүн юм чинь хэлж өгье. Гэхдээ ямар хариу сонсохыг би мэдэхгүй гэд тэгээд явуулчихсан. Тэгээд оройн энэ одоо тэр өдрийнхөө уулзсан оройн надраа уцаар ирсэн. Магадгүй 6 өнгөрцсөн болоо 7 болж исэн бол оройн. Тэгээд дахиж яриад би энэ чөлөө гэрээсээ маш хурдан авах хэрэгтэй байна. Миний төрсөн ах бас хорт хамдрахтай болсон гэд ярьж байна. Би ингээ 2 хүн өвчтэй болохоор маш хурдан явмаар байна. Тэгээд яг одоо
даргаийнх нь утас руу залгаад тэгээд гэрийн асууж байгаа гэрт нь очиж шууд уулзчихье гэдэг надад тэгж хэлжсэн байхгүй юу. Тэгээд би болохоор одоо ажлын цаг тарцсан, орой болцсон, боломжгүй ямар ч юу багхгүй маргааш бол. Би маргааш ажил дээр нь болохгүй бол очиход байх гэсэн. Хэрэв ажлын шаардлагатай одоо юу гэдгийг гинтийн асуудал гарсан байх юм бол би холбогдох боломжтой. Бусад тохиолдолдоор бол энэ ярих асуудал биш гэд би яг өөрт нь сайн ойлгуулж ирсэн. Би тэгээд очиулагч авчлаараа би нэг юм тодруулаад хэлжээ. Яагаад ажилтай холбоотой юм гэхэд манайх нөгөө нэг экстран болохоор тэгээд би бас нөгөө шанс маань багхгүй юу. Нөгөө ямар нэг юм болох юм бол шууд надтай холбогдох боломжтой. Ямар ч ажилч нар холбогдох боломжтой гэсэн би энэ ажлын талаар орой өдөш одоо шин гэдгийг тэгж нэмж хэлээд байгаа шүү. Яин сайчнийн сүулт одоо ярьсан зүйл чинь талаар нэг жоохон тодруулж асуух асуулт байна. За. Чи одоо ингэдэг энэ хүн айгүй стрессдсэн байна гэдгийг бол чи ингээд анзаараад одоо ингэдэг бодоод өнгөрсөн гэж хэлж байгаа. Яа. Тэгээд чи бол одоо ямар ч байсан энэ хүн чамд ярихдаа хоёр хүн одоо ингээд гэр бүлийнх нь хоёр хүн өвчтэй байна гэж ингэж чамд ярьсан гэж байгаа. А гэхдээ яг чи өөрөө бол энэ хүн яг яагаад тэгтлээ яарах ёстой болсон юм бэ гэдгийг чи ойлгосон юм уу? Би яг тэрийг бол ойлгоогүй. А гэхдээ миний бодлоор бол урд нь наад хүн чинь анх ажилд орсон сойш ингээд 5-6 сарын дараа бид нэр ингээд илүү дот одоо юу гэдэг нь найзууд болоод эхлэхээр амьдралаа наад хүн чи ярьж штэ надаа. Тэгээд хүүхэд нь төрж байгаа. Тэгээд би бол одоо энэ хүүхэд эхнэрээгийн төлөө амьдарч байгаа учраас шивэдэд бол одоо хүүхдээ бүр нас үед хүртэл нь амьдрна гэд урд нь надад ярьж байсан хүн чинь гинхэн явхаар болчлоо гэд хэлээд тэгтээ тэнд нэг үг нэг сонирн байсан байхгүй юу. Би эргэж ирэхгүй ч гэж магадгүй гэд амнаасаа үг унагцсан байхгүй надаа. Тэгээд одоо нөгөө нэг стресстэй байдаг юм нь яаж анзаарахсан бэ гэхээр хүн ингээд нэг сандраад ирэхээр ойрхон ингээд тамхи татаад ингээд хөдөлгөөн хурцсаад надаас ингээд мөнгө гаргууж авах гэж байхдаа хүртэл тийм нэгэн тийм одоо сандралтай стресстэй байсан байхгүй юу? Усан тэгээд нэгэн сайн зэгсэн. Чи бол тэ энэ хүнийг бол урднаас одоо таньдаг хүн шүү дээ. Тэгэн гол одоо ингэ энэ бадагийн энэ гаргаж байгаа энэ ааш авир имэрхүү юм бол одоо чи урд нь одоо яг тэр байсан байр байдлыг чи урд нь энэ хүн тийм байдал гаргаж байгааг харж ирсэн юм байна уу? Үгүй. Урд нь бол яг хэвийн одоо юу гэдэг ажил даалгахад бич нэг удирдах халамжтай байсан бол ажил даалгахад ажлыг яг ясгийн ямар нэг юм дээр алдаа гамалдаа гаргах гэж гаргасан тийм бол ерөөсөө байдгүй юм байна. Тэгээд энэ бол тэгвэл одоо чиний энэ сая энэ хамгийн сүлд харсан гэж ингэж ажилласан гэж байгаа тэр байр байдлыг бол чи урд нь хизээч энэ хүн одоо тийм байр байдалтай байхыг харж байгаагүй гэж одоо ингэж хэлж байна гэж ойлгохгүй зү? Тийм зөв тийм урд нь ерөөсөө тийм байдал гаргаж байгааг бохохгүй. Би тэгээд явах гээд байсан маш хурдан явах гээд байсан шалтгаан нь болохоор монголчууд зээл аваад цухтаачд юм чинь энэ яг мөнгө аваад цухтааж байгаа юм бах та гэж би өөрөө дотроо бодсон байхгүй юу. За энэ талаар чи дахиад илүү дэлгэрэнгүй ярих уу? Яг аль талаас нь гэсэв үү? Хүний талаар юм уу? Эсвэл одоо би асуултаа тодорхой. За би асуултаа тодорхой хэл тавья. Тэгээ монголчууд зээл аваад ингээд их хөрнлөгөө явчихдаг гэд юм ярьсан шүү дээ тий. Тэгээд бидтэй холбогдуулж ярьж гэн ягаад энэ талаар ярьж байгаа нь одоо юу дүрсэлж хэлмээр байгаа юм. Юу төсөлж байгаа юм гэхээр одоо ингээд ойр орчмын хүмүүсээс ингээд сонсохоор тэр нөхөр зээл авчаад банкнаас зээл авчаад одоо Монгол руу буцчихжээ. Одоо энэ эмгтээ банкнаас зээл авад Монгол руу буцчихжээ гэд ийм өгнүүд чинь угаасаа бид нар монголчууд сонсож байгаа шүү дээ. Яг тэр үйлдэл энэ хүн дээр давтагдчихж байгаа болов гэдэг санаа надад орж ирсэн яасан бэ гэхээр наад хүн чинь тэр уулздаг өдөр болохоор надаас яг Монгол явхаар бол би хичнээн тооны гар утас ямар ямар дэлгүүрээс авч болох бол надад зээлийн карт байгаа бол би хичнээн төгрөний мөнгө зурж гарах бол гэж наад хүн ч өөрөө надаас асуусан байхгүй юу. Тэгээд би өөрт нь тэгж хариулсан байхгүй юу. Яагаад энэ асуултыг надаас асууж байгаа юм бэ? Би энэ чинь ажилтдаг эдийн засгийн банкны хүн биш. Энэ асуудлыг болоо чи надаас асуух шаардлага багхгүй.
гэж өөрт нь хариулж ирсэн байхгүй. А тэгсэн чинь надад болохоор итгэж болох хүний чи байна. Тийм учраас би чамаас асууж байгаамаа. Тэгээд надаас өгүүлээд хэлсэн байхгүй юу. Тэгэж асуугаад мөнгө асуугаад одоо чиний үүдээ банкнаас мөнгө гаргуулаад ийм зээл авч болох юу вэ гэнгээ асуухаар хүний толгойд а энэ хүн чинь мөнгө аваад шийдэл сухтах гэж байгаа юм байна гэдэг бодол бүр илүү сууж ирж штэ. А тэгээ баата банкны зээл автсан байна гэдгийг мэдэжсэн үү эсвэл авахгүй ч гэдгийг мэдсэн юм байна ч юм. Би банкны зээл авсан гэдгийг бол мэдэхгүй харин авсан юм болов уу яасан бол би сайн мэдэхгүй байна. А тэрийг нь хэрвээ хилдэг бол надад хилж өгч болно. А миний хувьд тэгээд тэгтээ чи юу л мэдээгүй юм тийм үү? Тий, эдийн засгийн асуудлыг бол би мэдэхгүй а надаас бол тодорхой хэмжээний зээлийг яаж авч болох юм яах ийм мэдээлэл байна уу гэж асууж ирсэн. Би болохоор харилцахдаа би банкны хүн бишээ. А энэ талаар бол ямар ч мэдээлэл байхгүй. Яшиндэнтэй тийм. А тэгэд яагаад ингээд зээл авах гэдээс юм бол зориг нь юу байсан юм бол тэрийг нь ойлгосон юм уу? Би тэрийг сайн ойлгоогүй. Яагаад? Я бигрэпэн тэр. А тэгээд зээл авсан гэдгийг мэдээгүй гэж тэр хүн чи хэлээгүй юм уу гинэ? Өмгөөлөгч нь хэлж байна. Тэмээ кан кондоло ана. А тэгээ хэр зэрэг их зээл авч болох энэ төргээ зээлийн талаар юм асуусан гэсэн тийм ээ? Тийм, зээлийн талаар юм асуусан. Тэр хүн надад а зээлийн талаар юм асуухдаа тэр одоо мөнгө төгрөг яах гэж чинь ямар учраас зээлэх гэж чинь гэдгийг энэ ойлгосон юм чи. Нуу тэрийг нь бол надад хэлээгүй. Ерөөсөө ойлгоогүй. Зүгээр надаас асуусан асуулт нь хичнээн гар утас би хаанаас авч болох уу? Хичнээн төгрөгийн зээл авч болох уу? А чиийн талаар мэдчихээ надад туслах гэсэн би болохоор ямар ч боломж байхгүй. Чиний хуучин дараа энэ хүний одоогийн дараа та ингээд холбогдоод одоо чөлөө авах талаар ингээд асуух асуудаг өч гэдээсэн шүү дээ тийм ээ. Аггүй баата ингээд өөрийнхөө дарагтай өөрөө холбоо бариад очиролч болов уу? Яагаад ингээд чамаг энд нь оролцуулах гэдээс юм бол? Яагаад гэхээр манад ажилласан монголчууд бүгдээрээ надыг одоо нэгсэн доо орчуулагч маягаар ашигладаг байхгүй юу? Тэгээд би нэгсэндээ нэг альбом тушаалаараа илүү өндөр хашиж байгаа наад монголчуудаа бодвол тэгэхээр нэгсэндээ шууд даргатайгаа би холбогдох нь илүү ойрхон байсан хүн даа. Тэгж удаач надаас сонсохгүй. Аа, баад чөлөө авна гэдэг нь болвол чөлөө авна гэдэг асуудал бол нэг амар хачин сонь зүйл бол биш юм шүү. Тэр бол нэг тийм асуудалтай биш юм шиг гээ өөрөө тухайд маш яралтай. Ерөөсөө нэг өдөр гэхэд надад авчиг гэдээс нь л надад сонирхол байсан болохоос шүү. Сонирхолтой байсан болохоос шүү. Бус нь бол тийм одоо юу гэдэг тийм бүрхэн сонирхоод одоо анхаарал хандуулаад байгаа юм биш үү? За баат ингээд согтууруулах ундааг ингээд ямар хөө бэ? Энэ талаар юу мэдэж байна уу? Тэрийг асуу. Тата би байцагчд бас тайлбарлаж байгаа одоо бол нөгөө нэг бид нэг чинь хоёр өглөө гурван удаа бид сууж нэг алкогол хэрглэсэн л дээ. Эхний удаад ажлынхаа уулзалтыг тараад одоо нэгсэндээ монголчууд хэлдэг тасарсан багт би нэг ажилтнтай хамт гэрхнөр үүсгэжсэн. Эхний удаа. Дараагийн хоёр удаад нь бол зүгээр л одоо нэг шот татал нэг хоёр тий нэг хоёр шот татсан баг. Тэгэл салцгаасан. Төвнөс шил бол яг байнгын хамт арх хэрэглэх юм уу? Алкоголын зүйл хэрэглээд бас яваад гэж чаддгүй л дээ. А тэгээ саяны ярьснаас гадна тэгээд өшөө янз бүрийн ингээд юм хэн болсон. Одоо би юу гэнэ? А одоо алкоголын талаар асууж байна уу? Тий, тий сохтууруулахудаа хэрэглээд. Тэгээ ер нь бол өөр юм байгаагүй сайн санахгүй. За цагдаад чиний хэлж ярьсан одоо тэр мэдүүлгийг иргэд ярилцъя. Тэгтийн дотроос асуувал би санаад хариулж болох уу? А мөрдөн шал хөл ашааны тэмдэглэлийн 636 дугаар хуудсан дээр тэгэл уншиж үгүй чи тэнд бол одоо энд ярьж байгаасаа хамаагүй их зүйл ярьсан юм байна. Тий одоо би нөгөө хэр хугацаатай орж байгааг мэдэхгүй болохоор товчхон ярьж байна л да. За тэгээд цагдаад чамаг ийм мэдүүлг өгсөн тэгээд ингэж тэмдэглэсэн гэж байна. Тэгээд таар чинь үгүй хэлээрэй. За яа. За.
За чи ингэж хэлсэн байна. А тэгэд би одоо өөр их айл болохоор ингэ чадах чинээгээрээ тайлбарлахыг оролдоод гэхдээ надад яг олдохгүй байна. Тэрний байдал ямархоо байсныг хэлье гинэ. А тэр галтргаар явжсэн чинь нилээд төрөмгийн байх шиг байсан. Тэгээ эргэн тойронд байгаа хүмүүс рүү ингээд ширүүн төрөмгийн ашлаад байсан гинэ. Тагдад ингэж хэлснэгээ санаж байна уу? Зөв зөв санаж байна. Тэр би эхний удаа нөгөө нэг гэрт нь хүргэж өгдөг гэдэг чинь багхгүй. Эн дээр болохоор жоохон төрөмгийн байсан гэж тэмдэглэсэн байгаа байхгүй. Тэр тухайн үед байдал ямар хөө байсан ярь чадах уу? На чатан тухайд би бол санаж байна. Тэгээд тоогнд ороод одоо өөдөөс харсан сандлууд дээр бид сууж байгаа шүү дээ. Тэгээд миний зүүн талаа өөдөөс харсан судал дээр нэг митэм мот май. Тэгтээ би тэр яг ямар хүн гэдгийг бол мэдэхгүй шүү дээ. Тэгээд би яаж яг ясныг мэдэхгүй нэг яасан чинь тэр өөдөс харсан хүнтэй няма би одоо няма л гэж нэрлэдэг юм л да. Няма туркерэр явжсэн байхгүй. Тэгээд туркер яг юу ярьж байгааг нь мэдэхгүй байсан учраас туркер ярьж байснаа гин нөгөө нэг одоо хасан цаанд хөдлөө босоод гэсэн байхгүй. Цогтөг одоо юу гэдэг гээд юу гэдэг одоо тэгж хэлэх юм да. Тэгээд тэрийг модалцаад харна би салгаж аваад суулгаад тэгээд когнос гараа явсан чинь буцаж над руу тэгээд над руу бас яг адилхан агсарч эхэлж байгаа байхгүй одоо архиуц ууч агсарна шүү дээ. Тэгээд хажуу тал явж исэн манай ажлын залуу руу бас битээр л давхар агсараад тэгээд нөгөө тэгээд би чи одоо сохтуу ухаангүй байна надтай хэрвээ модалцах гэдэг бол маргааш ирүүл осой нөө модалцаарэ гэд тэгээд битээр хоёр тас нь гарнаас нь бариад ямар хөдөлгөөнгүй гэрт нь оруулж өгчөөд тэгээд харж исэн байхгүй. Тэгээд яагаад тийм айхтар ээлийн арх хүчээр юм хүчтэй сэтгэл хөдлөлтэй байдığım бэ гэдгээр нь тайлбарлахын тулд ямар ч байсан хажуу тах хүмүүстэй болвол ингээ агсан тавих гээд байдığım бэл одоо би агсан тавих шийдэл хэлж өгөх юм аа. Монголоор л одоо агсан тавих гэж хэлээд байна. Тэгвэл чи бол одоо ингээд энэ хүнтэй хамт уулсан тохиолдлоо тийм ээ одоо ууж идж байхдаа гаргаж ирсэн одоо аа шавар энэ юмн дээр нь дүгнээд чинь бадаа одоо арх уухлаараа архи айтахан шингээ чаддаг гэж хэлэх үү нэг бол чаддаггүй гэж хэлэх юм уу? Миний хувьд бол үгүй хаа чадахгүй гэж чинь. За хараач одоо ингээд чамаас миний асуулт ингээд дууслаа. Тохирогчийн өмгөөлөгч чамаас асуух асуулт алгаа. Одоо шүүгдэгчийн өмгөөлөгч чамаас тавих асуултууд байна. Сэмэлөө. Яа. Хей. Энэ агшин тавьсан гэж өчиг одоо ингээд ярьж байгаа шүү дээ. Энэ төрөмгийн аар шавар гаргасан. Энэ яг хэзээс явдал вэ? За би хонсрын зоо санахгүй байна. Намар ойлууда нэг л оройхон л байсан. Бид нар шинэ ажлын уулзалт тагчаал хүргэж өгч ирсэн. Тэгэн гол одоо өөр өшөө бас одоо хамт арих одоо сэтгэрүүлгэнд хэрэгжилсэн тохиолдлууд байгаа шүү дээ. Тэр тохиолдлуудад одоо энэ хүн яаж ирсэн? Ямар үйл гарч ирсэн, гар суусан газраа унтчихсэн юм уу, яаж ирсэн? Тэр үед бол тэгж ахтар их хэмжээгээр хэрэглээгүй зүгээр л 1 2 шоттой хэрэглээл. Нэг удаа гэрт нь бас санджана. Хоёр дахь удаага бол бид нэг гадаа байсан бол насаа тооцохоо санахгүй зүгээр. Тэгээд хамгийн сүүлийнх нь бол тэр сүлд дуудагсан болохоор нямагийн гэрт нь ороод би нэг 2 шот дуучаал. Тэгээ өөрөө 2 шот дуучаал. Тэгээл за за харж амарлаа маргааш ажилтаа гэл. Тэгээс салж ирсэн. За энэ хараа 636 дугаар хуудсан дээр одоо ингээд нэг тэмдэглэсэн нэг зүйлээ би нэг давхар нэг чамд хэлж өгөөд нэг хянадах юм. Тэгээ би одоо тэр хүн бол ямар ч юм тэгж ингэж дүгнсэн ингэж одоо энэ өгүүлбэр эхэлсэн байгаа энийг одоо нөө зөв өгүүлбэр олуулах гэж энэ шүүх бусад бүрэлдэхүүн танилцуулж байна. Би юу нэг энэ хүнийг одоо арх данхтаа одоо их муу гэж одоо дүгнсэн гэсэн мэн. Би урд нь хэлжсэнчлэн одоо энэ хүний гэрт нь бол нэг хоёр удаа очижсэн. Тэгэхэд бол бид нар одоо ингээм хамтдаа уужсэн, согтруулах ундаа. Тэгээд би энэ хүнийг аюу амархан согтчдгийм байна гэж бол бодсон гэсэн мэн. Тэгээд одоо энэ ууж суужаад согтруулах ундаа уучхаад аюу амархан одоо тасраад ингээд унтчихдаг юм байлээ гэж хэлсэн. Чи цагдаа яг ингэж хэлжсэн нь. Тийм, цагдаа тэгж хэлсэн юм. Тэр нөгөө нэг гэрт нь хөргөж өгөхөд бол ерөөсө 3 шат уугаад тэгээд унтсан шүү дээ. Та нар хамт ажиллажсэн гэж байгаа тийм ээ. Одоо хамт ажилладаг байх энэ хугацаанд энэ хүн одоо нэг сэтгэлийн хөдөлгөөний мэдлүүнийг барьж чадахгүй тийм одоо асуудал гаргаж ирсэн тийм үе бий юу?
Тийм асуудал юу гэсэн байгаа шүү. Тийм ямар сорилт алгахад болоод маш сайн хийдэг байсан. Дарганч, хуучин дарганч их сайн байсан. Монголд нэг байр худалдаж авнаа гэж хамтаа ярьжсэн тийм тохиол бий юм. Ажилд орсноос хойш жил гарны дараа үлүүд бид нэг гадаад компаниудаас сонсож байхад за нэг Монголд нэг байр аваад тавьчихвал авчаад зүлөө авцсан ч гэлөө нэг тийм их юм ярьсан шүү надаа. Одоо сайн тодорхой сонгохгүй. Аяллаар явна интермент гэсэн тийм юм одоо амралтаа аваад аяллаар явна мөн гэсэн юм чам дурдж ярьжсэн юм. Ярьжсэн баха доогор чехээр үлөө доогор явна гэдэг ярьжсэн шүү. Чехээр доогор явна гэдэг нь одоо ямар утгаар явна? Одоо юу да одоо нэгсэнд зүүн Европ гэсэн үг үү? Би тэгж ойл сэкул Голланд гэлөө. Би санахгүй наа. Асуу амралт аваад нэг улс руу явна гэж хэлсэн. За би ойлгож байна. Одоо нэг миний сүлж асуулт энэ та хоёр нь уулзсан өдөр энэ шестад чи ажил дээр чи ирсэн өдөр чи энэ хүн мөнгө зайлуулсан гэж байгаа шүү дээ. Тэр мөнгөө буцааж зайлуулсан биш. Мөнгөө тэр хүнд гаргаж өгсөн тэр мөнгөө буцааж авсан уу? Аа үгүй. Ямаа болохоор над руу мөнгө шилжүүлээд тэгээд би өөрийнхөө данснаас банкнаас мөнгө авч өгөөд за болсон шүү. За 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 би ойлголаа. Харин тийм интернет тодорхой хайлуулъя гэж бодсон юм а. За баярлаа. За тэгээд одоо энийг нөө ямар ч үсэн бичлэгэнд оруулах гэж ингэж давтаж ингэж асууж байгаа шүү. Цэрн ямар ч хамт арх уухад энэ хүн яг ямар ааш авир гаргасан гэж чи одоо хэлэх гэж байна вэ? Тэр нэг чи нэг дахиад нэг давтаад хэлдэг. Би мэдээлэлтэй 3 удаа өгсөн гэсэн. Тэгэхээр яг аль давтамжийн өгж байгаа юм? Би гэрт нь шоот уусныг хэлж гэнэ үү? Эсвэл анх ажил дээр бүгдээрээ тааралдаад уугаад гэсэн үү? Гэрт нь хүргэж өгөхгүй та нар нөгөө хамт тоогн суугаа явсан гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхэд тоогн суугаа явж байхад бусаж зорчигчд лөө одоо ингэ дээ цэрн юм гэж энэ хүн бас нэг тийм одоо агшин тавьсан тийм одоо төрмгийн зан авир гаргасан гэж хэлдэг юм ярьсан. Тэрнийгээ дахиад нэг давттаа. Тэр болохоор яасан бэ гэхээр өөдөөс хараа сууж байсан хүнтэйгээ туркер ярьсан. А яг юу ярьсныг бол би мэдэхгүй. Тэгээд шүтээ ингээд Låt mig bara förklara vad jag är ute efter. Själva beskrivningen har vi förstått. Jo, men då var det jag ash evren. Det är med jag jammer ash evren. Det är exakt det jag vill. Ja. Үүрхэн хэлэхгүй болохоор болохгүй. Тэгээд ингээд шүтээ хавраад босоод ирэхээр би нөгөө хүнээ ингээд харж байгаа шүү дээ. А энэ хүн чинь ямар ч контролгүй болсон бүр ингээд одоо манайхаар бол тасаа унтсан шүү дээ. За. Нөгөө бие удирдах чадваргүй болсон. Тэгээд ингээд татаад буцаагаа суулгахаар намайг харчаад ингээд чи бас яагаад байгаа ингээд над руу ингээд бас оолдож байгаа байхгүй юу? Тэгэхээр оо нэр ёо хаана явж байгаагаа мэдэхгүй нэ гэсэн. Тэгээд ингээд босоод явхад бид тогнос гараа явхад ингээд унах гээд байгаа шүү дээ. Тэгээд хоёр талаас нь түшээд аваа явж байгаа. Оо нэр ви одоо бол яг төрөө тэгвэл яасан гэж ярьсныг чинь арай илүү ойлгош. Со вашу доклаа. За бата энэ би чиний одоо Facebook чинь профилийн дээр байдаг зургаа гэж сая би энд нэг зураг гаргаж харууллаа. Энэ зураг чиний яг одоо профилийн зураг мөн үү? Одоо тэр том уултаа одоо ингэ юм залгаа ингэ уултаа үлттэй тэр зураг. Чин өрө яг энэ хэрэг болсон өдөр чи хохрохчтой одоо энэ бичлсэн зүйлийг чинь хүн сүулт нь одоо хэсэг хугацааны дараа ээжийнхээ одоо мессенжер руу явж ороод одоо чамтай бичлсэн зүйлийг унссан гэж ярьж байгааг сонссон баг тийм үү? Миний хэлэх гэдэг зүйл бол юу вэ? Чи хохрохчтой тэр өрө юм бичлсэн байсан гэж би хэлж байна. Тэгэхээр одоо хохрогч та хоёр болоод ерөөсөө хоорондоо зөвхөн утсаар яриад байсан биш. Энэ орой уулзсаасаа өмнө бас мессенжерээр хоорондоо бичлцээд байсан байж болох уу? Магадгүй. Чи өөрөө ингэж бичсэнээ ерөөсөө санах байгаа юм уу? Өглөөний нөлөөнд төрсөн өдрийн минь түрэгчсэн. Гэхдээ та хоёр хоорондоо дараа нь мессенжер энэ чатаар нь хоорондоо ингэж бичлцээд уулзъя гэж ингэж бичлцэж байгаа тохиолдсон байж болох уу? Магадгүй. За тэгвэл одоо энэ талаар ямар ч байсан дахиж ярихгүй. Сая бол би дахиад хоёр янзын бичлэг одоо өглөөний 4 цагийн 20 минутын үед банкны бэлэн мөнгө гаргаж авдаг тэр машинаас мөнгө гаргаж авч байгаа гэж хоёр өнцгөөс ингэ тавьсан хоёр янзын бичлэг үзүүллээ. Чи энэ талаар хэлэх юм байна уу? Хэлж мэдэхгүй. Чи өөрөө энэ бичлгүүдийг хараад чамд юу гэж бодож байна? Хариулахыг хүсэж байна. Хэлж мэдэхгүй.
За тэгвэл би ямар ч бас өөрөө бодож байгаа зүйлийг хэлье. А тэгээ чи одоо ингээ миний ингэж ингээ бодож байгаа зүйлийг одоо зөв бол зөвнийг бол одоо эсэргүүцэл нь үз. Чи бол сая 1000 короноор бэлэн мөнгө гаргаж авсан байгаа. Энэ мөнгөийг гаргаж авахын тулд чи карта хийгээд нууц үгийг нь одоо нууц тоог нь дараад тэрний дараа хэр их хэмжээний мөнгө бэлэн мөнгө гаргаж авахаа бас сонгож дарсан байж таарна. Хэрвээ чи өөрийнхөө төрөн нь урд нь өгсөн мэдүүлэг дээрээ ярьсан шиг тийм одоо ухаангүй согцсон байсан юм бол яаж ингэж чаддгийг мэдэхгүй. За энэ бас л би энэ кино үзэг энэ миний үзэж байгаа хийж байгаа дүгнэлт. Бодлол одоо энэ бичлэгэн дээрээс харахад бол чи тийм актер согтуу байгаагүй байна. Чи орчин тойрноо харж ийн ажиглаж ийн юу болж байгааг мэдчихин чи гуйваагүй. Чи энэ талаар ч юм хэлэх юм байна уу? Хэлж мэдэхгүй. За тэгвэл надад өөр хэлэх юм асуух малгүй. Нормал сум. Би сарфрах нэ. Аа, өөр асуух асуух танаа байхгүй.